Ханиад томгийн дэлгэцэнд өрцөн үед хагуцээ бидний туслахаар ирлээ. Өвчин их болон хожуу аль ч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стэйшнэсний бүх хүүхдэд хэрэглэнэ. Хагуцээ. Гэр бүлийн багцдугаар худалдаанд гарлаа. Unitel. За үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр 2018 оны 4-р сарын 20-ны өдрийн баасан гараг. Улсын нийслэл Улаанбаатар хотод оройн 18 цаг тэг минут. Энэ цаг мөч телевизийн 1-р сувг радио FM 103.6 дэлгэн Монгол коммент нэвтрүүлгийг орондоо эрхлүүлж байгаа. За албан ёсоор радио FM 103.6 дэлгэн энэ өдрөөс эхлээд яг сонсох хэлбэрт Монгол коммент нэвтрүүлгийг шууд дамжуулж байгаа шүү гэдгийг тодтогч уламжлая. За өчигдөр уржигдөр бас нэг 2 өдөр бид бол нөгөө FM рүүгээ орж уулзаж энэ төр болохгүй болохоор бас болоод байгаа юм байна гэдэг ойлголтоор яриад байсан чинь FM дээр баг зэргийн тийм техникийн саатал байсан юм байлээ. Өнөөдрөөс бол зохицуулаад албан ёсоор яг Монгол коммент нэвтрүүлэг сонсох хэлбэрт бас шууд орж байгаа шүү гэдгийг хэлж байна. Баярлалаа та бүхэнд. За TVS Mongolia пэйж бол лайв хэлбэрээр Монгол комментиг дэлхийн өнцөг болон мөрд түгээхэд бэлэн байна. Үзэгч та бүхэн бас өөрсдийнхөө санал оролцоо гэдэгчүүлж Монгол коммент нэвтрүүлэгт бас цензургүй сэтгэлгээ илгээх боломж байна гэдгийг тодтогоод уламжлая. За ямар сонирхолтой байна бүжээ. 7 хоног шувтарч их л ачаалттай, их л стресстэй 7 хоног байвуу да энэ чинь. Олон ч асуудал яригдлаа да. Олон ч асуудал яриглаа. За өнөөдөр чинь 4-р сарын 20-ны өдөр нөгөө зориг агсны төрсөн өдөр юм байлээ. Өнөөдөр хэрвээ амьд зэрэг юмсэн бол 56 настай байх байсан байна гэд. 56 байх байсан. Тийм байлаа. Тэгээд түүний хөшөөнд бас цэцэг өргөсөн үйл явдал боллоо. Тэгээд энэ зориг агсны хэрэгтэй холбогдуулж хамтран амьдарч байсан бол үнийг өчигдөр саатуулсан. Саатуулах жоох нэг ялагдагчаар татсан. Тэгээд ингээ ялагдагчаар татаад энэ зориг гэдэг хүнтэй холбоотой асуудал чинь ер нь үеийн улс төрийн сонгуулийн улс төрчдийн элдв янзын ийм зүйл болоод байгаа юм шүү дээ гэдэг зүйлийг бас иргэн санаж нэхэж байна л да. Одоо хоёлаас та жинхэнэ цензургүй ярил л да. Юу болоод байна? Яг энэ зоригийн хэрэгтэй холбоотой асуудал дээр чамд ямар бодол байна? Одоо ч яг энэ иргэн тойронд ийм нөхцөл байдал үүсгэр 9 шидийн хэмээн толгойд ирэхэд жорж бодогдох юм шүү дээ. Яагаад одоо 18 жилийн дараа анх удаа хамтран амьдрагч юм ялдагдагчаар татаж байгаа юм? Яагаад энэ хүн одоо хүн амьтныг хэрэг үйлдвэрлэх одоо тэр тусмаа Монгол төрийн хариуцлагатай албан тушаалтан тэр өндөр албан тушаалтныг хороолох хэргийг нэг муу жирэмсэн эмэгтэй нэг хөдөөний малчин нэг 16 настай банд тэг ийм хүмүүст өгдгийн тэднэр нь тэгээ гүйцэтгсэн байдгийг 9 шидийн юм бодогдох юм. Одоо хуулийг гарц гаргалгаа гаргаад хийлгэл байлгүй. Зүгээр юу харагдаад байна гэхээр энэ бүхэн чинь явсаар нэг л өдрийн одоо юу гэдэг те нөгөө нэг баяр сайхан бэлэг баяр цогт гээл нэг юм өндрөө авж байгаа сэдвүүдийг л зохиж унгах гэсэн нэг юм сенсац байх юм шүү дээ гэдэг боломж төрөв. Дүннийг хэлэхэд тэмхүү юм яхахгүй яригдчих байна л да. Нөгөө талаар нөгөө шүүх хурлаас шийдвэр гараад 3 гүйцэтгэгч гээд байгаа хүнийг нь одоо яллаад архидын ялаа хилээд эхэлчихсэн байгаа. Тэр хүмүүс бол хизээч өөрснөө одоо жишээ нь содом дэржээд чимгээ хоёрын хувьд бол тэр ялыг хизээч хүлээн зөвшөөрөхгүй гэдгийг хэлчихгээд байгаа шүү дээ. Тэгээ ингээд зарим хуулийн мэргэжлүүд ярихдаа бол захиалагч гэдэг зүйлийг нь илрүүлээгүй гэж гүйцэтгэгчдийн олж ял өгсөн асуудал нь бас хуулийн процедур нь жоохон сонирхолтой яваад ах юм аа гэсэн зүйлийг бас би тэгээд өчигдөр бас хэлж байлаа шүү дээ. Монгол бас хэрвээ цаазын ялтаа байсан бол энэ 3 хүн өнөөдөр үг гэлж чадахгүй байхгүй. Өөрсдийгөө өмгөөлж хамгаалж чадахгүй байхгүй. Содон даржаач байна уу хинч байна уу байхгүй шүү дээ одоо. Тэгэхээр энэ бүх нөхцөл байдал чинь би юу гэж хэлээд байна гэхээр зэрэг том сенсацийг зохиж унгах гэсэн зохион байгуулалттай юм операц юм шүү дээ гэдэг хардлага яваад байгаа байхгүй. Мэдчихсэн бол Монголын төр яагаад 18 жил мэдээгүй юм. Ийм байсан нөхцөл байдлыг яагаад манай хуулийн хяналтын байгууллагын 18 жил анзаараагүй юм. 18 жилийн дараа хаанаас тэр нотлох баримт гарч ирж байгаа юм. Тийм байсан бол өмнө өчнөө олон улсуудыг үндэслэхгүйгээр ялалсан, цагдсан, хорьсон, шалгасан энэ бүх үйлдэлтэй Монголын хуулийн хяналтын байгууллага тэр дундаа шүүх байгууллагын ямар хариуцлага хүлээх юм. Одоо хэрвээ ийм нөхцөл байдал үүсээд энэ төр болоод энэ хүн буруудаад зөвдөөд явах юм бол энэ 3 хүнийг жишээ нь одоо шоронд хорьсон байж байгаа Монголын шүүх тэр шийдвэрийг гаргасан хуулийн хяналтын байгууллага ямар хариуцлага хүлээх юм. Гэтэл ингээд их төвхтэй их олон зүйл яригдж болохоор байна те. За өөрөөр хэлэego. За Монгол комментэд нэгтгэе. За ямар ч байсан битээр ингээд нөгөө хадуурдаг нэг амаа авч явдаг морьшгөл болчих. Битээр юу ах вэ? Би уучлаарай. Уг нь бол битээр зүгээр өнөөдөр нөгөө төр нийгмийн нэр цэцгэлтэн Санжаа Дүрэнгийн зориг агсны мэндэлсэн өдрөө 56 нас хүрэхээр байлаа л гэдэг ямыг хэлэх гэсэн тэгээ нэг мэдсэн нөгөө бэлгээ аваад явчих. Энэ миний буруу ах уучлаарай. За хид хідэн мэдээллийг би үзэгчдэд зүгээр мэдээллийн чанартаа дуулгая гэж бодсон юм. Үг болгон учиртай, үйлдэл болгон жанцантай гэдэг шиг юм ярих гэж байгаа юм. За ямар ч байсан Хөвсгөл аймгийн нутаг дэвсгэрт гарч ирсэн галт өмрийг
120 алпаагч бие бүрэлдэхүүний хамтаар ард иргэдтэй нээлж хүч хавсарч нүдэж шүүн өдрөгөө зогж байж цурамд нь оруулаа гэсэн аятайхан мэдээ чихэндэрч дуулдаж байна. Нин дэргүнд Хөвсгөл аймагт гарсан галт өмөр бол үндсэндээ унтарсан гэж байна. Цурамдаа орсон гэсэн ийм мэдээллийг танилцуулж байна. Тэгээ энэ ташрамд бас өнөөдөр би фэйсбүүкийн нэг постыг онцлох гэсэн юм. За багш нар маань цалингаа нэмүүлэн 5 дугаар сарын 1-ээс хугацаагүй ажиллаа ингээл явж байгаа. Эмч эрүүл мэндийн байгууллагын ажилтнууд тэр дундаа сувилагчид маань бас өөрсдийнхөө одоо үүрэх ачаалалтайгаа тохирсон ийм хэмжээний цалин хангамжийг авмаар байна. Арга гэр нийгмийн асуудлаа шийдвэрлүүлмээр байна гэдэг үр засагт одоо дуу хоолойгоо хэлж яриад явж байгаа. Нэргүй нэг хэсэг баатруудыг би өнөөдөр алдаршуулах гэсэн. Энэ бол онцгойгийнхан, аврах ангийнхан, тусгай бие бүрэлдэхүүн. Хизээж 300 мянган төгрөгийн цалингаа баг гэж олж үзээгүй энэ хүмүүс. Нэг ч өдөр аврагчид талбай дээр жагсаж үзээгүй өөрсдийнхөө эрх ашигын өмнө. Бид энэ улаан галтаа чин хоосон гараараа тэмцэж штэ. Бидэнд 500 төгрөгийн ийм тааран бэлэнээс өөр юм алгаа гэж гомдол нэгж үзээгүй. Бакал гутлнаас өөр юм өмсч үзэхгүй байна гэж ярьж байгаагүй байхгүй. Тэгээ энэгээрээ би одоо юу гэдэг юм багш нар буруу, эмч нар та нар бол буруу шүү гэдэг зүйлийг ярих гэж байгаа юм биш. Төр засаг улс бодлого гэдэг юм байдаг бол энэ улсуудыг нэг анхаарч үзээч. Энэ аврагчд маань үнэхээр одоо бүр ар гэр амьдрал ахуй үр хүүхэд бүх зүйлээ хойноо хайж золиод ингээд төр төмний төлөө бусдын амь насыг авраа хамгаалахын төлөө зүтгэж байгаамаа. Энийг бас энэ амгалан давгад орж ирээд иргэн өнөөдөр бас энэ фэйсбүүк дээр пост болгоо оруулсан байсан. Та бүхэн төрсөн өдрөө тэмдэглэж байгаа байдлыг л харж байгаа. Сайхан байна гэж маш олон иргэд сэтгэгдэл бичиж урам өгсөн байсан. Надад тийм ямар ч сайхан байхгүй лээ. Дугуй хуушууран дээр төрсөн өдрийнхөө лааг хүлээж байгаа юм. Энэ бол онцгойгийн аврагчдаас өөр хийн ч биш байхгүй юу? Өөр хаач юм байхгүй. Тэг өнөөдөр авдаг цалингийн хараараа энэ улаан галтаа тэмцэж байгаа тэр өмссөн хувцс хэрэгслийг нь хараараа багжийн үзээрээ үзэгчтэй. Бид нэг нийгмийн нэргүй нэг юм хэсэг баатраа хаач хамаагүй авчид хайцсан нэг юм нөхцөл байдал байгаа юм биш үстэй гэдэг үднээс нь би энэ мэдээллийг хэлж байгаа. Та бүхэн бол эрэлхэх их оромчд дайчид энэ нийгмийн ёстой нөгөө игэлж ирийн баатрууд хөвсгөлд гарсан түүмэр яанаа гэж биднийг ингээд бимбицэн сууж байгаа та нөхдүүд улаан гараар нүдэлцэж байгаа цормонд нь оруулж чаддаг ийм ачтангууд байхгүй юу? Бид бол эндээс хийд юм яах вэ? Тэн түүмэр асаад байна л гэдгээс ярихаас цаашаа хитрхгүй байна. Ялангуяа бүжиг дээр. Энийг би бас өнөөдөр нэг дуулгая гэж бодсон юм. За. Дараагийн нэг мэдээллийг мэдээ цэгийн сайт дээрээс уншиж байгаа. Ном уншина гэдэг номонд орж баатартайгаа ярьж амьдрахын нэр дор байдаг юм шүү гэдэг энэ өнөөдөр ном уншихын ач холбогдлыг хүнийг бий болгодог асар нарийн мэрэгжил бол зохиолч юм а гэдэг мэдээ мен дээр их гоё ярилцлага гарсан байсан. Үзэгч та бүхэн бас энийг ороод үзэх юм бол энэ сүүлийн үед бас нийгэмд орхигдчиход байгаа. Нийгмийн нилээд хэсгийг нь хамарчаад байгаа. Яагаад би энэ мэдээллийг үзэгчдэд өнөөдөр тод томруун дуурсгаж заавал энэ мэдээллийг онцолж иш татаад байгаа гэхээр энэ ямарваа нэгэн зохиолчийн номыг сурчлах гэж байгаа. Эсвэл нэг зохион байгуулалт арга хэмжээг олон нийтэд таниулахсан ухуулга PR биш. Өнөөдөр дэлхийн номын өдөр байгаа юм. Энэ утгаараа миний зорилго юу юм гэхээр бүжи ердөө энэ. Энэ багхгүй юу? Энийг л одоо хол байх яа. Юу гэж хэлэх гээд байгаа юм? Яагаад энэ ном уншихын ач холбогдлыг чадан ядан таниулах гэдэг юм гэхээр ирээдүгөө энэ дотроос гаргаж явъя. Монголын ирээдүй энэ дотор тархитайгаа, биетэйгээ, эрүүл мэндтэйгээ, эд эрхтэнтэйгээ яваад орлоо. Монголчуудын ирээдүй бол утсан дотор амьдарч байна. Яг үнийг хэлэхэд. Би энэ Сираланд донтцсон ээжүүдэд ялангуяа хандаж хэлмээр байна. Ажиллаж байгаа өдөржингөө ажиллаж байгаа орой очингуудлаа Сиралаа ухрааж үздэг, үзэхдээ хүүхдтэй уцааг өгдөг, нөгөө өрөөнд оруулдаг. Тэр киногоо үзэхийн тулд. Маминых уцааваа тэр өрөөнд орж ийн. Энэ бол нуу гарахгүй зүгээр бидний өмнө өдөр тутам тулгарч байгаа проблем, асуудал, амьдралын хэвшил болсон. Монгол хүний бие эрхтний хөгжил хүртэл зогслоод. Оюун санааны хувьсэл хүртэл өөрчлөгдөл. Би номын ач холбогдлыг ярьж байгаа нь энэний хор хөнөөлийг л танилцуулах гэсэн. Эцэг эхчүүдээ, ах эгч нараа, үр хүүхдүүдээ энэ дотроос гаргаж авъя. Одоо бид нэг ухаалаг гэдэг энэ тодголтой энэ нэг юм ухаан муутаарууд хөдөлдөг ийм юмнаас энэ хандлагаас үр хүүхдээ ирээдүг аврах ийм цаг үеийн шаардлага бий байна болцсон байна гэдгийг л энэ иргэн хэлсэн байсан. Түүнээс өнөөдрийн номтой холбоотой мэдээлэл сошиал битгүү явлаа, нэгт явлаа.
хамгийн таалагдсан хандлага нь энэ учраас би энийг өнөөдөр онцолж байгаа юм. За ийм нэг үйл хэргийг өнөөдөр мэдээ мэн бас нийтэд сурталчлан танилцуулсан байсан. За Монгол эмч нар 47 дахь хүндээ элэг шилжүүлэн суулгасан мессежлбэрийг амжилттай хийсэн мэдээллийг гөөгөө онцолжээ. Эмч таавагд бас Игэл Баатарууд юм аа. Одоо үнэхээр бас баярлахгүй бахархгүй байхын арга алга. Өчигдөр Монголдо 47 дахь хүндээ элэг шилжүүлэн суулгах мессежлийг амжилттай хийсэн мэдээллийг онцолж байна. 40 настай эрэгтэй энэ мис засалд орсон бөгөөд 31 настай үеэл нь донор болсон гэж байна. Хагалгааны бэлтгэл тэг 4 цагаас эхлэж тэг 7 цагийн орчимд мис засал эхлээд 15 цаг орчим хугацаанд үргэлжилсэн. Үүнээс өмнө 4-р сарын 5-ны өдөр элэг шилжүүлэн суулгах хагалгаа хийсэн. Донор болсон өвчнүүдийн биеийн байдал хэвийн эмнэлгийн хяналтанд ор хагалгааны дараах эмчилгээгээ үргэлжлүүлэн хийлгэж байна гэсэн мэдээлэл гөөгөөв дээр байна. Баярлалаа. Баяр хүргэе. Сайхан байна. За одоо юу ярих юм зөмөрөө? Одоо юу ярих юм? Монгол Улсын засгийн газар жилд төрийн санхүүжилтээр буюу төсвийн одоо зардлаар татвар төлөгчдийн мөнгөөр элэг шилжүүлэн суулгах мессежлбарт ордог өвчтний тоо 20 байсныг 25 болгож нэмэгдүүллээ. Энэ жил албан ёсоор 25 өвчтөнд нэг тус бүрд нь 65 сая төгрөгийн төсөв оногдуулаад улсын төсөвт суулгаж өглөө. Эрүүл мэндийн сайдын багцад. За 20 хүн элэг шилжүүлэн суулгах хагалгаанд үнгүй орох юм боломжтой байсан бол энэ жил 25 болж байна. Энэ баярламаар хангалттай тоо биш харамсалтай. Жилдээ ийм төрлийн проблемд 2000 орчим иргэд учирж байгаа юм. Яг энэ асуудалтай 2000 орчим иргэн учирж байгаа нь харамсалтай 1500 орчим нь хөрөнгө санхүүгийн нөхцөл боломжгүйгээр шалтгаалаад хорвоогийн мөнгөсөө үзүүлдэг. Үлдсэн 500 орчим ах дүүнэрээ өрөнд оруулдаг, эд хөрөнгөө зарж үрдэг, энтгэг гэдэг улс орныг зорж тэнд элэг шилжүүлэн суулгах хагалгаанд орж байгаа юм. 550 орчим иргэн жилд элэг шилжүүлэн суулгах хагалгаанд орж байхад эндээс Монгол улс 25-ыг нь төсвийн хөрөнгөөр оруулах юм боломжтой байдаг. Тэр 25 нь дандаа энэ хуулийг одоо баталсан хэрэгжүүлсэн энэний иргэн тойронд байгаа лобби бүлэг буюу энэ улсуудын ах дүүнэр одоо амраг саданд ордог ийм нөхцөл байдалтай болцсон. Би юу гэж хэлэх гээд байна гэхээр зэрэг Монгол эмчнэр чадчих. Монголын эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа албаагчдын ур чадвар дэлхийн хэмжээнд очиж. Боломж нь байвал хүчин чадал нөөц бололцоо бидэнд байна гэдгийг эмч үргэлжлэлүүд маань баталж байна. Засаг энэ элэгний өвчтөд тэмцэхийгээ эрүүл элэг гэдэг энэ хөтөлбөр гаргаж хэрэгжүүлснээрээ олцдог үр дүн биш юм байна. Бодит проблемтэй нүүр тулж шийдвэрлэх талд нь ач холбогдол өгч ажиллахгүй болвол жил болгоно нүдэн дээр 1500 иргэн ийм проблемны улмаас хорвоогийн мөнгөсийг үзэж байгаа юм. Нэгдүгээрт нь энэ 25 гэдэг тоо чи хангалттай биш байна. Хоёрдугаарт нь төр дийлэхгүй байгаа бол хувийн хөвшилтэй, хувийн эмнэлгүүдтэй боломжийг олгооч гэж хэлж байна. Ядчил 1500 иргэн энтгэх рүү явдаг биш. Энтгэхээс эмч мэрэгчлэлтүүд нь ирээд тэр 1500 иргэн их орондоо хагалгаанд ордох тэр боломжийг бүрдүүлээд өгөөч. Тийм хүчин чадалтай эмнэлгүүд одоо манад бүр зөндөө болчлоо. Ядаж тэр иргэний элэг шилжүүлэн суулгахад ордог санхүүжилтээс гадна энтгэг рүү нисэх эрх онгоцны тийзийг хэмнээд өгч. Ийм бололцоо бидэнд байгаа шүү гэдэг үднээс энэ мэдээллийг дуулгаж байгаа юм. За сэтгэл. За цэцэрлэгийн багш нар арай л ачаалттай ажиллах юм аа. Цалингийн жоохон нэмдэгч болоосай гэсэн байна. Тийм шүү, бас л бодгол асуудал шүү гэсэн. За амжилт гэсэн байна. Цалингийн нэмэх хэрэгтэй хөөрхий дөө. Гэхдээ салбар бүр онцлог шүү дээ гэсэн байна. Төрийн албаагчид арай л дэндүү бага цалинтай штэ. За бэлгээ үнэн зөв ярьлаа шүү гэсэн байна. Хувийн сургууль төсвөөс багш нарын цалин явдаг байж за замаас нь аваад байх саагаад байх юм а гэж юм уу? Яах ёстой юм бэ гэж. Өвөрхангай аймгийн 900 сумын ерхий боловсролын сургуулийн 80 жилийн өнөө жил тохиож байгаа үлээ. Нийт төгсөгч багш ажилчид 900 сумынхандаа баярын мэнд хүргье гэсэн байна. За нөө Бүүжэ чамд хатан сонор холдинг компани хохирогчдын захийг нэгд өдөр өгсөө. Маргаашийн эфиртээ оруулна гэсэн 250 хохирогч та хоёрыг чагнаад хүлээж байна шүү. Өнөөдөр заавал уншиж өгөөрэй гуйж байна л гэж. Юу гэсэн бэ? Хатан сонор компани. Тэр бор дугтуутай бах та би тэрийг л гэж бодоод. Тэгээ бор дугтуунаас гадна хөшөө энэ 2017 онд ирсэн захиа байх юм. Харин тийм. Одоо ингээд манайхан бас ийм дарамттай бас байж болохгүй л тийм. Тий, одоо энийг би нэгсэндээ бас дарамт гэж ойлгож байна л да. Наач дарамт л байна. Энэ хэд чамд хэддэг өдөр өгсөн хэддэг өдөр уншихгүй яасан гэдэг л уншина. Би үзэгчтэй өчигдөр бол яг энийг уншиж гэж хайрцгийг гаргаж ирж байгаа үзүүлэлтэй шүү дээ. Одоо өөр яаж тайлбарлаж ойлгох юм бэ?
Энэ захиа энд хэвэндэл байгаад байна гэж боддог. Би энийг өнөөдөр авч орж ирж нэмлээ шүү дээ. Өнөөдөр ирсэн захиануудаа би авчраад нэмж байгаа юм. Уншны чи өнөөдөр захидлын өдөр юм чинь тэгэл боломж юу вэ тэр хэмжээндээ л уншина шүү дээ. За яг үнэн онцгойгийнхан бол ёстой юм ярьдгүй улс шүү. Хажууд нь нэмж багш нар бол баян улс шүү дээ гэсэн байна. Урайлаг сайн санаад хүмүүс бизнесмен оюутан залуусаа өнөөдөр амьдралд хөл алдаж гинти ослоор 2 хөлөө алдаж амьдралынхаа 25 жилийг хүсний байранд өнгөрөж байгаа Бачуулан наран тулаан цахын хогон дээр өөрийнхөө орон байртай болохын тулд бусдын одоо хаягдл юмнуудыг зарж байна гэсэн нэг юм сэтгэл ирээд байгаа. Унцар сав мав хэрэглэхгүй зүйл байвал өгөөч гэсэн сэтгэл ирээд байна. Тэгээд манай унцар сав юу хөө тэ нөгөө юу хэрэглэхгүй захилгаан бараал юм байл л дээ. Тиймэрхүү зүйлээ байвал бас авчиж өгөхөөлгүй тий. Тий, Бачуулууны утас нь 80 34 тэг 7 70 гэсэн юм утасны дууртай юм байна. За онцгой байдлын юм бүхэнд явдаг юм шүү. Билгээ зөв ярьлаа гэсэн байна. Эмч нарт баяр хүргье. Онцгой байдлын цайлан бага шүү гэсэн байна. Нэвтрүүлээ 7 хоногийн нэг өдөр нэг бүтэн цаг гаргаж болохгүй юу? Дандаа 45 минут гарах юм аа л гэсэн байна. За 3 сая нөтийн буцаан олголж юу болсон бэ? Өнөөдөр олгоно гэдээсэн яасан бэ гэсэн байна. Нөтийн буцаан олголт чи орчин шүү дээ. Тий. Би бол гэхдээ яг үннийг хэлэхэд одоо үзэгчтэй юу гэж хэлмээр юм те. Телевизийнхаа удирдлагуудад баярлдаг шүү дээ. Өдөр болгон нэг нэвтрүүлэгт зориулаад 45 минутын эфир гаргаж өгдөг яг ямар телевиз үйд. Энэ нэвтрүүлэг анх эхлэхдээ 30 минутын метражтай эхэлж ирсэн. Анхны үзэгчд мэдж байгаа. Монгол коммент 30 минут гардаг байла. Тэрний 10-аас 15 минут нь реклам байлаа. Одоо бол бас харьцангуй цагны хувьд болцоотой болсон. Би юу гэж хэлэх гээд ирэхээр энэгээрээ иргэдийгээ яг бичих саналцгаглээ тодорхой, товчлол үгүй, ойлгомжтой, гаргацтай бичээл ирүүлчих юм бол бүжил бүр сархитл уншаал өгч шít. За тийм шүү. За энэ дээр тийм шүү гэж ихэлсэн байх шүү. Зөвхөн тийм шүү. Ном уншдаг хүүхэд ховор шүү те. Багш нар ч бас анхаармаар юм аа. Ядаж зөв бичдэг болно гэсэн байна. Би намайг хэлж байгаа юм болгосон. Шүдээ янзлуулаад илгэний Б вирустай болж байна. Үнэхээр харамсалтай байна гэсэн байна. Яг үнэн шүү дээ. Энэ утасны хэрэглээ дэндүү шүү гэсэн байна. Дүнжин гараг хорооллын хажуудах замыг хаацсан байх юм аа гэсэн байна. За эх орны хишиг өгнө гэсэн үнэн үү? Заримыг нь хувийн хөвшил рүү оруулах нь зөв штэ. Төлөөж явах нь авч байгээ гэсэн байна. Хүүхдийн мөнгө 100% орно гэсэн үнэн үү? Сайн байна уу? Өндөр настан gaadмаа байна. Зоригийн хэрэг 18 жил болж байна гэдэг юм аа. 98 онд нас орсон одоо 20 жил болж байгаа штэ. Зүгээр 18 жилийн дараа илэрсэн байхгүй юу? 2016 онд илэрсэн гэж одоо яриад шүүх борцдуур нь явсаар хагаад одоо 2017 онд ялын өглөө шүү дээ. Энэ үйл явдлыг хэлээд байгаа шүү. Тэрнээс одоо 20 жилийн өмнө 98 оны 10 сарын 2-нд болсон гэдгийг одоо баг монголчууд тэр чигээрээ мэдж байгаа хөө. За орой минь монголчуудаа энэ Монголоо гэсэн сэтгэлгүй авилгач лөвөрсдгийг Чингис хааны их засаг хуулиараа шийтгүүл зохилтой гэсэн байна. Согин нарган дүүргийн 22 дугаар хорооны 122 дугаар сургуулийн баруун хойно байгаа үерийн усны 2 жалганд яаралтай гүүр тавьж өгөөч ээ гэж байна. За оюутнуудаа та нар минь тэмцээд ирээдүйн төлөө их орон минь ургамал амтангүй хоосон газар уух усгүй боллоо шүү дээ л гэж байна. Сайн байцгаана уу? Хаан уул дүүргийн 8 дугаар хороонд дахин төлөвлөгөө гэж 3 талд гэрээ хийж үйл хөдлөлийн гэрчилгээ хураан авсаар 3 жил боллоо. Нийслэлийн газар зөвшөөрөл өгөхгүй нэрээр өдий хүрлээ. За дахин төлөвлөлтийн талаар мэдээлэл байна уу гэсэн байна. За одоо хөгшин залууг бол утсаа маажиж байна даа л гэж байна. Нефтийн үйлдвэр баригдах юу болвоо хилээд өгөөч ээ шоу болцоог байгаа даа гэсэн байна. За энийг бас засгийн газраас тодруулж асуух хэрэгтэй тийм. Нефтийн үйлдвэр барих ажлыг ямар ч байсан хийнэ гэдгийг өнөөдөр юмтэй сайд мэдгдчихэж байна шүү дээ. Өнөөдөр энэ ажлыг хэн эсэргүүцэж яах нь хамаа байхгүй. Энд чинь бас тэгтээ нэг түүхтэй юм ба шүү дээ. Ард иргэдэд хэрэгтэй ажил хийх гэхээр зэрэг заавал нэг эсэргүүцэлт болдог. Ард иргэдийг хохирох ажил хийх гэхээр заавал нэг лобби араас нь дэмждэг. Ийм сонин нөхцөл байдалтай болсон. Одоо яасан гэсэн чинь Монгол ус өөрөө дотооддоо нефтээ боловсруулж ирсэн чинь дотооддод нефт боловсруулах үйлдвэр бариад ашиггүй. Монголчууд Монголдоо нефт боловсруулах үйлдвэр барих юм бол түүхийн нефт гатнаас зөөх ийм нөхцөл байдал бүрднэ. Одоо бол Тамсгийн сав газрын нефтийн нөөц дууссан гэдэг ийм тарих хугаалт яваад хэлдэг л. Гэхдээ ямар хамаатай бэ? Бид нар тэг хэдэн жилийн нефт импортлогчдын карман дотор амьдрах юм бэ? Одоо би өнөөдөр бас нэг гоё мэдээлэл энэ мэдээ цэгийн дээр гарч байсан дуулах гэж байгаа марч. Улаанбаатар хотын хэмжээнд 2хан байдаг шатгуунд үгэх станц байгаа юм. Хотын хэмжээнд 2хан байдаг. Тэгээд энэ хоёр бол яадаг вөхөр үргэлжийн юутэй байж идэг. Гоочртой. Тэр хоёр шатгуунд үгэх станц байнгын гоочртой байдаг. Яагаад гэж? За эндээс олдохгүй болчихжээ. Одоо нөгөө цагт болсон болохоор тэр хоёр шатгуун зүгэх станц яадаг вөхөр шууд Орос шатгуун зардаг байхгүй. Оросоос оруулж ирсэн шатгуун зардаг. Хотод хоёрхан байдаг, нэг нь сонгоо хайрхан дүүрэгт байдаг. Битүү очир.
Тэгээд их сонирм ярьж байгаа. Жолооч нараас нь энэ дээр асуугаад ярилцлага хийсэн байсан мэдээмэн дээр. Одоо мэдээмэн л тухтайх ороод үзээрэй. Та нар яагаад энд очирлоо гэдэг энд петрол соосон байна. Тэнд магнат ирээд хоосон байна. Сод Монгол дээр ч гэсэн орж ираагүй штэ энэ төр гэдэг юм ярихаар энэ чи Орос бензин штэ гинэ. Би өөр гайхаж тэднэрт юу байгаа юм тэгэхээр. Орос биш юм уу? Үнэн сонин заяа. Тэгээд тэр одоо хотод хоёр. Тэгээд энийг бол юу гэж нэхэр иргэд энийг бүр 100 болго. Бүр Улаанбаатар хотын баг өнцөг болон бүр дүүрэг болгонд энэ шатгуунд станцыг байгуулж өгөөж гэдэг санал тавьж байгаа. Тэр бүр нэг Орос нефтээс цаанаас бүр нэг ориг Орос бензинийг зөөдгөө хамгийн наадлаас нь улаан үдээс бензин орчраад зарчт юм байна. Үнэн нь яг одоо өнөөдөр Монгол заргаж байгаа шатгууны үнэтэй адилхан өөрчилж болдгүй юм байна шүү дээ юм чинь. Хуулиар хориотой байдаг. Тэгээд тэнд битүү очирд. Яг вөхөр жинхэнэ Орос бензин байгаа байхгүй. Яг актондо хүрдэг. Манай найзуудыг шалгахаар зэрэг шалгалтаар ямар ч ноо илэрдэг. Дутуу шахаад байж тэгэхээр үгүй зүг бай. Мэргэжлийн байгууллага шалгах гэдэг стандарт хэмжилт зүй алд энийг дацчдаг гэж байна. 6 сар болгоо очиж шалгадаг гинэ. Тэгэхээр энд бол дутуу шахалтын ноо алгаа. За бид ингээд дуугаа. Актонд хүрдгүү гинэ энэ 92 чинь нэг 89 хавцал байдаг гин. Ёстой тийм байхгүй. Харин манай 92 чинь мараг 94 5 байдаг. За дуугаа. Хэн баталсан мэргэжлийн байгууллага? Нефт импортлогчид чинь мэргэжлийн байгууллагатайгаа өгсөн хувилдаад эхлэх юм бол бид нар өнөөдөр хинд итгэх юм бэ? Амьдрал тэртээ тэргүй нөгөө шалгуурыг нь гаргаж ирээ харуулчихж шít. Хотод хоёрхан байдаг шатгуун дэгвэг станц яагаад одоо нөгөө хомсдол үүссэн юм шиг очиртой байдаг. Эндээс л нөхцөл байдал юм харагдчихна. За дараа нэг юм асуудал байна. Өнөөдөр нэг сэдв их олонний анхаарлын төвд байгаа. Энэ Риотинто нэг Монголд 11 цэцэрлэг буюу оюутлага 11 тэрбум төгрөгийг өгсөн. За энийг яасан гэсэн чинь сая Санжи баярыг бариад сайхан бэлгийг хориод ингээд эхэлсэн чинь Риотинтогийн зүгээс Монголын засгийн газрыг хахуулдаж эхэлж байгаа гэдэг нэг зүйл явлаа. За хоёрдугаарт нь энэ мэдээлэл дээр дөрүүлсэн их орончид бас гарч ирлээ. За энэ бол одоо их хурлын гишүүн тэр гэдэг миний бие одоо хөөцөлдөж байж олж ирж байгаа төр төмнийхээ төлөөс ууггүй зүтгэсний хөдөлмөр өршин байлаа. Гэт. Би энэ залууцэг ком дээр энэ мэдээлэл байлээ. Үзэгчдийг ороод үзэгч юм үннээрээ сайхан гэж. Аль нь таанч хамаагүй юм. Бид тод санаж байна. 2018 оны 1-р сарын 23-ны өдөр Монгол Улсын ерөнхий сайд Ухнаагийн хуралсах гэдэг хүн Риотинто компанийнхны удирдлагуудыг анхудаа нэг ширээний ард дуудаж суулгасан. Монголын мэргэжлийн байгууллагууд, татварын байгууллага гайл энэ байгууллагуудаас Риотинто компанид оногдуулсан 155 сая ам долларын өрийн акт үндэслэлтэй болохыг засгийн тэргүүнд танилцуулсан байхгүй юу? Энэ хүрээнд орж ирж байгаа 11 тэрбум төгрөг нь яг энэ хилцэл болсноос 7 хоногийн дараа буюу 2018 оны 1-р сарын 30-ны өдөр орж ирсэн юм. Энийг ёстой цагаан дээр хараар бичсэн байгаа. Энэ 11 тэрбум төгрөг чинь бидний авах гэдэг 360 эдэн тэрбум төгрөгийн өчүүхэн хэсэг юм аа. Тэгэхээр юу гэж хэлэх гээд ирэхээр зэрэг энэ 11 тэрбум төгрөгөн дээр хөөрцөглөж энэгээр нэг хөнгөн улс төр хийх гээд байгаа арга ятсан нөхдүүд бол үндсэндээ л Риотинтогийн карман дотор амьдарч байна гэж хэлэх гэж. Болоогүй юм аа. Энэнд тайвшруулах гэж оролдоод хэрэггүй. Хүссэн хүсээгүй нь оюутлогч монголчуудын өч олон зуун жил идэх баялагийг зүлэмж байгаа маа. 11 тэрбум төгрөг асар их мөнгөө. Бидний алдж байгаа баялагын хажууд бол энэ нэстэ хомхын тоосоо. Энийг бодож ойлгооч л гэдэг зүйл байгаа. Юм үннээрээ сайхан шүү. Энэ бол харин хаа очиж та сайлуулан муулуулан энэ засгийн зоримог хийсэн нэг одоо юу гэдэг нь нэг олон биш ажлуудын нэг нь баггүй. Энэ мэдээллийг бас өнөөдөр залууцком бичсэн байсан. За өнөөдөр Монгол Улсын ерөнхийлөгч бас зүгээр байсангүй л дээ. Ерөнхийлөгч тамгын газрын дарагтаа үр өгсөн юм шиг байна. Монголын үндэсний бүхий холбооны эргэн тойронд үүсэж байгаа нөхцөл байдал асуудлыг ойрын хугацаанд гэж байна. Ойрын хугацаанд зэгцлэж асуудлыг шийдгсэн ийм үүрэг чиглэлийг тамгын газрын дарга инх болдороо дамжуулж үндэсний бүхий холбооны удирдлагуудад өгсөн байсан. За энэ үеэр нэг ноцтой асуудлыг ярьлаа. Энэ асуудалд гар бие оролцож байгаа. Энэ зүйлээ улс төр хийж байгаа. Ямарваа нэгэн эдийн засгийн агуулгаар ашиг хонжоо хайж байгаа. Улсын цолтой бүх бүхчүүдийн нэрийг гаргаж өгөө гэдэг үргийг Монгол Улсын ерөнхийлөгч үндэсний бүхий холбооны тэргүүнд хийсэн байсан. Тэгээ яах гэж байгаа юм бэ? Ямар зүйл болох гэж байгаа гэсэн чинь иймэрхүү байдлаар явж байгаа төрөөс олгосон, ерөнхийлөгчөөс олгосон, ерөнхийлөгчийн зарилгаар олгосон улсын цолны үн цэнийг уландаа гიშгэж яваа ийм бүхчүүдийн цолыг хурааш гэдэг асуудлыг хатуу мэдгдсэн байсан.
За одоо өнөөдөр Монгол коммент нэвтрүүлгийг хитэн бүх үзэж байгаа юм би мэдэхгүй юм. За үзэхгүй ч байж магадгүй. Тэгээд дамдаа дуулахад Монгол улсын ерөнхийлөгч бол нэлээд хатуу байр суурьтай байгаа юм байна шүү. Төрийн дэргүүн. Өгч болсон юмыг авч болно гэдэг ийм зарчим дээр байгаа юм байна. Төмнийг баясуулах, цэнгүүлэх юм одоо үндсэн баг ийм үүрэгтэй байж байгаа улсууд чинь одоо төмнийг талцуулдаг, хагаралдуулдаг ийм нөхцөл байдалтай байгаа юм бол тэр улсуудад төрөөс олгосон, ерөнхийлөгчөөс олгосон, зарилгаар олгосон цол хэрэггүй гэж би ойлгоно. Буцааж авъя гэдэг ийм санд явж байна. За иймэрхүү мэдээллүүд байга олон зүйл ярихаар байна. За одоо энийг бас хэлгэсэн тэгээд одоо яах вэ? Иргэдэд нөгөө газар үндэслүүлэх асуудал яригч. За энийг би даваа гарагаас нэлээд уул суурьтай судалж байгаа дээрээ Улсын хурлын гишүүн Лувсан Мандангийн Волт чуулганы нэг зурагтаан дээр ярьсан байна лээ. Энэ газар үндэслүүлэх тухай асуудал дээр. Өнөөдөр захианы өдөр байгаа учраас захидал түлхүүтэй уншихгүй болохгүй байна. За баяр сайхан бид нар шоронд ороод Монголын төгрөг чангараад байна гэсэн байна. 6 настай сурагчдыг хичээл их хүнд байх юм аа. Мөн гэрийн даалгавар нь их байх юм аа л гэсэн байна. Орой мэнд хоёроо Баянгор аймгийн цэцэрлэгийн багш дээр анхаармаар байна. Танил талын хүүхдээ бүх юмд оруулаад бусд хүүхдүүд нь хаягдаад байна. Хүүхдэд тэгш харьцахгүй байна гэсэн байна шүү. За Орос бензин гээд байгаа чинь 1650-аар зардаг юм аа гэсэн байна. Оюутны дал яасан бэ? Бүр өхөө болсон уу гэсэн байна. Тэр чинь болоод удаж байгаа хаа тий. Банкны ATM-ний талаар яриад өгөөч ээ. 50 төгрөгөөр арай их авах юм аа. 1 жилийн дотор л 40-50 мянган төгрөг авсан байна гэсэн байна. За сайн байна уу? 100 айлын барилгын материалыг хэдэн сараас зэгцлэх болсон бэ? Хүүхэд салхилуулах нь битгийхэл явах замч олдохгүй. Дээр нь тэр үнэр танаар авах юм алгаа. Хүүхдүүд амьсгалын замын өвчтнөөс салгаа байсан. Одоо бүр ааст маягийн хашилтай боллоо гэсэн байна. Банкны зээл арай биш байна. Төлөөдөл байдаг үндсэн зээл нь яст мэлхий хүүн уургын мор шиг байна л гэсэн байна. Пүрүүс хорд 54 литр шахаад оруулчихдаг шүү дээ манайхан гэсэн байна. За манай нохоо өдөр буудуулсан хашааны гадаа аваад явсан буруу бидтэй энийг хэлээд өгөөч гэсэн байна. За энэ дээр чи бас нэг юу гэдэг юм бэлээ. Одоо хүзүүчтэй байх хэрэгтэй. Таних тэмдэгтэй байх хэрэгтэй. Эсвэл одоо ойр амчныхаа хүн амьтанд хохирол учруулсан бол гомдлыг нь барагдуулж одоо тэгээд дандаа арга хэмжээ авах хэрэгтэй. Яг одоо нэг нөгөө Монголд хэрэгдэж байгаа хууль журам юу гэдэг юм бэ? Тэртээ тэргүүл юм шүү дээ. Ард иргэд бол бид нар тэртээ тэргүүл төр засгийн байж байгаа царийн энэ байж хаад бие нэг ойлгодог бас нэг тий. Чинь хүн хүнийгээ бас нэг харцаараа мэдэрнэ гэдэг нэг юм байдаг шүү дээ. Тэртээ тэргүү хүзүүчтэй ч вэ хүзүүгүй ч вэ тэр вакциныг хийлгэсэн ч вэ хийлгээгүй ч вэ айлын хашаанд байж байгаа бол тэр айлын л нохоо шүү дээ. Илүү гаргацсан зардлаа үрэх гэж нохоод ижигээд байгаа юм шүү дээ. Энэ хэрэгсэгтэрсэн хулгайг чинь дийлгээ байгаад л хашаандаа ядаж тий барьдгүй махад нэг хуцж идэг юмтай байя л гэдэг бодол байхгүй юу? Нэгнийхээ зовлон бас ойлгохгүй маа бид чинь. Энэ бол одоо өгн өчүүхэн юм шүү дээ. За энд нэг юм захиарч. ТV сэтгүүлч гэсэн байлаа цагдаа ерөнхий газрын харьяа хүч спортын орооны боксийн дасгалжуулагч. Олон улсын хэмжээний мастер цагдаагийн Ахмад Бороо Овогтой Ганбаатар миний бие тус спорт хороонд 1997-оос 12 он хүртэл тамирчин 12 оноос одоо хүртэл дасгалжуулагчаар ажиллаж байна. Миний бие тамирчин байх хугацаанд улсын аваргад 12 удаа завсаргүй пеналдаж байсан. Дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс 2003, 4, 5 онуудад алт мөнгө хүрэл медалуудыг авсан. 2005 онд дэлхийн цомд төрүүлж тус тэмцээний шилдэг тамирчин болж байсан. Эх орныхоо болон цагдаагийн байгууллагын цаашлбал хүч спорт хорооныхоо нэрийг улс болон төв дэлхийд гаргаж байсан тамирчин хүү юм аа. 12 онд зодог тайлан хүч спорт хороондоо дасгалжуулагчаар томилон ажиллаж эхэлсэн. Энэ хугацаанд насанд хүрэгчдийн болон өсвөр үе залуучуудын улсын аварга шалгаруулах тэмцээнд тамирчтай амжилттай оролцуулж байсан. 16 оны Олимпик наадамд өөрийн дасгалжуулсан тамирчнаа оролцуулсан. Миний хувьд шудраг ус зүйлийг дэвчиж чаддаггүй хамт олноо дарагдаад оромжлууд нь дарамтлуулж байгааг харсаар тэсвэр алдан энэхүү өргөдлийг бичиж байна. 2016 оны 9-р сараас 2017 оныг дуустал цалин мөнгөө тогтмол хасуулж дарагдаа хил амаар доромжлуулж хамт олноо доромжлуулахыг харсаар өдөө хүрлээ. Энэ байгууллагад тамирчнаас эхлээд дасгалжуулагч хийх хүртлээр 20 гаруй жилийн хугацаанд нийт 8 даргатай хамтарч ажилласан бөгөөд Батмөнх нь 2 дахь удаага 2016 оны 9-р сарын 16-нд томилогдож ирлээ. Батмөнх дарга нь хамт олонтойгоо буюу доод тушаалын офицер ахлагч нартай зүү бусаар харьцдаг, ажлын байрны дарамт тушруулдаг, ажлын цагаар албан тасалгаанд архитектор согтуурдаг, эдгээр байдлыг нь доор сэрүүлэн дурдах нь зүйтэй гэж боддоо гэв. Энэ сэрүүлэн дурдах яах вэ? Би бол одоо ийм зүйл дээр баримтлал нэхэд байгаа шүү дээ. Яг тэдэн сарын тэдний өдөр өрөөндөө согтуу байгаа. Тэгэхэд ингэж одоо иргэдтэй иймэрхүү байдлаар дарамттай харьцаж байгаа гэдэг зүйлийг яах ёстой. За тэгээд энэ байгууллагыг удирдах байгаа улсууд бол бас одоо ажлын чинь ийм алдаа дутагдлыг шүүмжлээд ирсэн албаагчдаа бити хатуу хар бор санж асуудал үүсгээрээ
шүүмжлэлийг хүлээгээд авна гэдэг чинь бас ажлын ахиц гаргахад түлхэж байгаа нэг нөлөөлөл шүү дээ. Үнэхээр ийм алдаа дутагдал байвал зас залруулаад энд тамирчдал байгаа. Өөр хүн байхгүй байгаа шүү дээ. За нэг юм энэ одоо орж ирж байгаа юм. Тэгээд яах шүү. За. Монгол комментэд бэлгээ бүгж хоёроо. Энэ өдрийн мэндийг хүргье. Монголын ард түмэнд бос үйл явдлыг үнэн зөв тодорхой зоригтой мэдээлдэг чинь талархдаг. За заавал гарсан тохиолдолд таслахгүй үздөхийг хичээдэг юм аа. Амжихгүй бол нөхөж үздэг. За. Манай бэрхшээлийг даван туулах нэгдсэн үндэсний төв байгуулах гэж байгаа юм болов уу? За бэрхшээлийг даван туулах юм төрийн бас байгуулга юм байна. 2011 онд байгуулагдсан бөгөөд байгуулагдсан цагаас хойш хөгжлийн бэрхшээлтэй хүүхд залуучууд иргэдийг чирэгжүүлэх, тэд нарт туслах, гар урлал заах ажлуудыг хийсэн бол энэ хугацаанд 50 гаруй хүнд таяг, 10 гаруй тэрэгэнцэр, хувцас хунар, шинжидийн бэлэг сэтгийг олгосон юм. Энэ удаа манай байгууллагын зүгээс хүслийн зүгээр 2018 урлагийн наадмыг зохион байгуулж хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд иргэд хичээж мэрийвэл амжилтанд хүрч болдог эрүүл хүнтэй адилхан өсөлдөж чаддаг шүү гэдгийг харуулах зорилготой арга хэмжээг зохион байгуулах гэж байна. Энийг дуулгаж өгөөч гэсэн иргэний хүсэлт юм байна. Заавал нэрээ бичээгүй юм байна. За бүтээл тавигдах шаардлага чинь 18 хүртэлх насны хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд 6 ёс хэмжээтэй нэг хувь цэд зураг А3 баатан цаасан дээр бүх төрлийн бодог ашиглаж болно. Ямар нэг дижитал програм хангамж ашиглаж болохгүй. Оролцогч нэг л бүтээл ирүүлнэ гэж энэ би бэрхшээлийг даван туулаж чаднаа гэд гар зургийн уралдаан юм шүү. Ийм уралдаан болох гэж байгааг бас дуулгаад өгөөч гэсэн байна. Шагнадын сан 1-р байр 500 мянга, 2-р байр 400, 3-р байр 300, 2 тусгай байр 2 гэж байна. 200 мянган төгрөгийн шагналуудыг олгох юм. За хүлээж авах хаяг гэж байна. 1810-18 гэсэн тусгай дугаарыг утас 9058 1058 гэсэн ийм тусгай дугаарыг утаснууд бас та бүгдийн бүтээлийг хүлээж авах нь байна. За сэтгэлүүдээс дуулгыг газрын тухай хуулийг сонгосонд буруу шийдвэр болсон. Сонгох тусам хүмүүс авдаггүй. Улаанбаатар хотын уугуул иргэдэд газрыг олох тал дээр давуу тал байх ёстой гэсэн байна. Өнөөдөр бас нэг иргэн зөвөр үзэл бодлоо илэрхийлсэн байлаа л дээ. Газраа ингээ авчихсан. Гэхдээ тэр газар дээр нэг амьдрах сонирхол байхгүй. А гэтэл газрыг нь өмчлөх гэдэг хэлбэрээр биш эзэмших гэдгээр нь гаргаад өгсөн. Тэгээд энэ газар зараг ихлээр зэрэг болдгоо. Зарж болдгоо. Тэгээд энэ чи одоо нөгөө Монгол улсын иргэн чинь газраа өмчилж авах хэрэгтэй гэсэн мөртлөө яагаад өмчлүүлж өгдөг юм бэ? Эзэмшүүлэх гэдгээр яагаад байлгаад идэм бэ гэдэг нэг юм гомдлыг бас тавьсан байлээ. За зандан шатраа ажиллаа хийгээч. Монгол орнын шатаа дууслаа шүү дээ гэсэн байна. Энэ чинь засгийн газрын хэрэглэх газар даа шүү дээ. Энэ Монгол улс шатж байгаа нь бол тэгээ шадар сайд хамаатай байхгүй юу? Инх төвшин сайдын асуудал болно л доо. Улсын хурл авилгатай тэмцэх газрын дарга инх жаргалыг Эрдэнэтийн 51-оор би хувийн арбитрийн шүүхэд их гэрээг гаргаж өгөөгүй гэмт үйлдэлхийснээр огцруулалт бүрэн үндэслэл болно. Тэр хуулийн хугацаа хамаагүй гэсэн байна. Шүүгчийн цалин хасаад онцгойхны цалин нэмээд өгөөч гэсэн байна. Риотинто манад 330 сая долларын татвараас зогссон байж магадгүй гэд Голландын албаныхан мэдээлж байсан шүү дээ л гэж. 155 сая доллар л доо. Одоо энийг бол төлөвлөнө гэдэг ерөнхий сайд бол харин хатуу хэлчихсэн шүү дээ. 11 тэрбум төгрөгөөр тархи угаах гэж байгаа бол хоолыг дүрлээ. Бид энэ байгууллагаас 360 тэрбум төгрөг авах хэрэгтэй маа энэ газраас. Энийг авч үйд сална гэдгийг хэлсэн шүү дээ. За Хөвсгөл аймгийн Мөрөнсөн 7 дугаар гэргэн Сонинбаяр Монгол коммент гэсэн захиа бичсэн байна. Түүхийн хар дэвтэр гэдэг юм бид гачигтай юм байна. За би Монгол улсынхаа одоо ирээдүг сайн сайхан байгаасаа хэмээн бодож суудаг жирийн нэгэн монгол залуу юм аа. Надад нэгэн санаа байгаа бөгөөд үүнийг төмөн олонтойгоо хилэлцэн тунгааж төсөл үйл хэрэг болгоход минь туслах уу хэмээн танаа нэвтрүүлэг тандаж байгаа маа. Бидний өвгдөөц түүхийн хуудсанд бандан бадарч дороотон буурсан бууралт үгтэй гэвч харин шууд халдлага дайралтад эзлэн дарлагдаж байсан удаагүй юм аа. Байх ч үгүй бах. Улсын түүхэнд дороотсон буурахад зөвхөн дотоодын эрх мэдэлтнүүд их дээдсийн хувийн ашиг харсан, эрх мэдэлд шунан урвсан, тэрсэлсэн тэмцэл, харийн бодлогын гар хөл болсон урагш увээгүй явдалтнуудын үйл ажиллагаанаас болсон байдаг юм. Эдгээр хүмүүсийг нь тэр үедээ өөрт ашигтай тэрхэн зургийн эд хөрөнгө, эрх мэдэл ашиг хонжоог харж байсан түүхийн хуудснаас нуугдахарахгүйг ухаарахгүй байсан бизээ. Яг үүнтэй адил өнөөгийн Монголын төрийн дээдэс улс орон ард түмнийхээ эд хөрөнгө, газар нутаг баялагийг цөлмөн дээрэмдэх, амьдрал аж байдлыг эсрэг зоосны нүхээр ашиг хонжоо харсан үйл ажиллагааг бүлэгдэн эвсэж бүхэл бүтэн засаглалын аппаратаар зохион байгуулж энэ бүхний одоохондоо байх эрх мэдэл өөрсдийн хүрээлэлд хээх ахвал ашиг сонирхлоор хаацайл нь нуун дарагдуулж байна. За миний уг санаа бол түүхийн хар дэвтэр хэмээх ном гаргах санаа юм аа. Уг ном нь урдах түүхийн хуудаснаас шүүн тунгааж Монголын түүхэнд улс орныхоо эсрэг үйл ажиллагаа явуулсан бусармаг хувьбайгүй хүмүүсийг нэр дурдан тэдний үйл хэрэг хор хохирлыг данслан нийтэд болон хойч үедээ таниулан цаашдаач мөнхөд үргэлжлэн бичигцээр байх бүтээл байх юм аа.
Номын гол ач холбогдол нь түүхээсээ суралцсан одоогийн болон ирээдүйн улс төр нийгмийн зүтгэлтнүүдэд сургамж анхааруулга болгон энэхүү дансанд холбогдохгүйгээр шийдвэр гаргах айх айцыг төрүүлэхэд оршиж байгаамаа. Гэвч энэ зөвхөн санаа төдийгүй бөгөөд үүнд ямар үйл явдал хүмүүсийг оролцуулах шалгуур цензур ямар бах талаар нийтээрээ нээлттэй хэлцгийг эрдэмтэн мэрэгд судлаачид хүсэлт гаргах зорилгоор нээлттэй түүхийн хар дэвтэр Facebook группийг нээж сонирхсон дэмжих хүн бүхнийг урьж байна. Хүсгэл аймаг мөрөнсөм 7 дугаар багийн иргэн сонин баяр гэсэн байна. За ингээд ийм түүхчдийг урьжээ. Үлзий Баатаргай, Цогт Баатаргай, Баасандаа шишиг дэлгэр жамсар нэмдүрлэхэд энэ усуудаа нийлж хагаад түүхийн хар дэвтэр гэдэг ийм номыг бүтээ. Та хоёр болон Монголын нийт ард түмэнд ажлын амжилтыг хүсье гэсэн ийм захиа өндөрлж байгаа юм. За татварын буцаа олголт хэдийгээр орох вэ? Мэдэж байгаа хүн байна уу гэсэн байна. 3 өдөр унших гэж байсан. Хатан сонрын захиа уншиж өгөөч. 250 хүн хохирчгоод байна шүү дээ л гэсэн байна. За сайхан газруудыг ирэх мэдлэлтнүүд авчихсан. Одоо тэгээ шал худлаа хуулийн хугацааг сунгасан болоод өнгөрөхнэ. Сайн өөрөө ажлын амжилтаа эмнэлгийн байгууллагууд арай л хүн сурталтай байна. Эрүүл мэндийн сайд нь ажиллаа хиймээр юм а. Төв аймгийн нэгдсэн эмнэлэгт очиж шалгалт ажлын үйл явцтай танилцмаар байна. Ард түмэн чинь арай аргаа барж байна шүү гэсэн байна. За сайн байна уу? Би эрүүл мэндийн салбарт 32 жил ажиллаж байгаа хүн 2017 оноос хойш ипотекийн зээлд хамрагдах гэж чадахгүй байна. Засгийн газрын шийд гараагүйгээд 1 жил хүлээж байна. Гэд төрд ажилдаг хүмүүс байранд орох ирэхгүй л байна шүү дээ. Зээлийн хүүгээ үнэхээр амьдрал хэцүү байна. Та хоёр болохоор өгч байна гэх юм хаанч танилгүй бол өгөхгүй л байгаа шүү дээ л гэсэн байна. За энэ өгөхгүй чинь одоо хоёр шийдэд байгаа юм биш, засгийн газар шийдэд байгаа юм биш. Энэ бол цэвэр зүгээр банкных нь өөрийнх нь шалгуур шүү дээ. Үзэмжил асуудал шүү дээ. Яг үннийг хэлээд одоо өөх албатай гэдэг зүйл байхгүй. Тийм энэ чи их төвөгтэй шүү дээ. Яг битээр бол ямар одоо жоохон Ахмад настай хүн очихлоо үгийч гэж юм байхгүй байна. За таны ч одоо тааж тэтгүүртэй гарахт өгч байгаа юм байна. Тэтгүүртэй гарахт өгч байгаа биш. Их боловсноор та бол удахгүй тугдаачих юм биш тэл гэдэг юмыг хэлдэг байхгүй юу? Та ипотекийн зээл авах ямар ч тийм шалгуур хангахгүй байна. Яаж байгаа гэсэн чи та ч одоо баг 55 60 хүрж байгаа юм байна. Тэгэхээр манай банкнд 20 жил зээлийг төлөх юм боломжгүй болчихж штеп. Өөрөөр хэлэх юм бол боловсон хүнийг амьдэр нь оршуулчих юм. Би юу гэж хэлээд байгаа юм арилжааны банкуудын давралыг хазаарлах төр хэрэгтэй байхгүй юу? Одоо сүүлдээ яаж гэсэн ард иргэд мань нэвтрүүгээ боцож эхэлж байна. Та юу өгч ийн гэдээс өгөхгүй л шүү дээ. Өгч ийн гэж журам нь хэрэгжээд явж байгаа юм би тэр өгж байгаа гэж хэлэхгүй яах юм. Өгж байгааг салбарын сайд нь хүртэл хэлж байгаа. Сайд нь хүртэл хэлж. Юу гэж хэлж байгааг өгөхлөөр зэрэг. За бэлгийн ипотекийн зээл авчихсан. Одоо мөнгө төлж байгаа. Би ипотекийн зээл хүссэн. Бэлгийн нарын төлсөн ипотекийн зээлээр миний ипотекийн зээлийг гаргаж өгөх юм аа. А тэр нь бүх хүнд одоо нэг доор гаргаж өгөхгүй. Одоо эхний ээлжинд нэг 100 хүнд, нэгний сард нэг 100 хүнд, дараагийн сард 100 хүнд гэх мэтгээр явах юм аа. Хэрвээ та 7 сард ипотекийн зээлийн хүсэлтээ өгсөн бол 3 сард гардыг байлээ шүү. Бараг хагас жилийн дараа гардыг байлээ. Тий. Тэгээд ипотекийн зээл авах яах вэ? Одоо бидний алдаа тэр вэ штэ. Тухайн үе тийм билээ штэ бүжээ. За танах байрныхаа зээлийг авч явахд бол арай ер нь бол тэр үе нэг тийм байлээ штэ. Олдчихлээвэл юу ч байсан хамаагүй авъя гэж. Одоо яасан гэсэн чинь өчигдөр нэг чуулганы уралдаан дээр болтгош нэг тийм ярьсан байхгүй. Юу гэхээр энэ ипотекийн зээлийг төлж байгаа төлөлтөөс нь ядаж 50% үндсэн зээлээс нь хасъя. 50% хүнээс нь хасъя гэдэг ингэхээр одоо яасан гэсэн чинь тэгвэл анханасаа тэр ипотекийн зээлийг авахдаа иргэд өөрсдөө судлахгүй яасан гэж. Үгүй бидэнд судлах боломж байгаагүй найзуудаа. Тэр үед олдсныг авахаас өөр сонголтч байгаагүй юм. Өгсөн нь их юм болсон байхгүй юу? 8% гэдэг тэр гоё тоог л үзүүлсэн шүү. Ерөөсөө тэрийг л үзүүлсэн тэрэнд л итгэсэн шүү дээ. Тэгээ хоёрдугаарт нь за яах юм? Миний төлсөн мөнгнөөс би одоо сард 600 мянган төгрөг төлөх юм байна. 300 мянган үндсэн зээлнээс хасах уу? Ингэж даам гард суух зоригтой ир тухайн үед баг байгаачгүй юм. Тэрийг сонсоо суух банкч байгаагүй юм. Юм үннээрээ сайхан шүү дээ энэ чинь. Би юу гэж хэлэх гээд байна гэхээр энэ арилжааны банкнуудын энэ нэг хэмжээ хязгааргүй шунал энэ нэг ёроолгүй юм нэг тулмын сэтгэлийн төр зохицуулж өгөхгүй бол бид чадахгүй байхгүй. Одоо л харин нэг төрийн эрх баригчд нэг аятайхан нэг гэрэл асмаар юм ярьж штэ. За энд нэг юм захиа. За үнний дуулаа болсон та хоёрын өнөөдөр юм баярлалаа. Баян зөвхт дүүргийн 4-р хороо гяст үеийн баруун талд байрладаг орон сууцны 15 дахь 23 дахь байрны фотоволт иргэн Б автомашин оншилгоо засварын үйл ажиллагаа явуулсаар 3 жил боллоо. 2017 оны 10 дугаар сараас эхлэж энэ байрны баруун талд энэхүү авц засвараа өргөдгөж бизнесийн үйл ажиллагаагаа тэлж нийтийн эзэмшлийн талбайд ил зогсоолт хийх гэж нийтийн эрх ашгийг зөрчсөөр өдий хүрлээ. Энэхүү авц засвар онцлогооны газрын үйл ажиллагаанаас манай байрны 44 өрх 300 гаруй иргэн үндсэн хуулиар олгогдсон эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхээ алдаж байна. Бас хизээ дэлбэрчихвээ гэсэн айцтай амьдарч байна. Бидний эрх ашгийг холбогдох газрууд хурдан шуурхай хариу өгөх хэрэгтэй байгаа тул Монгол комментэд хандж байна. Авц засвар онцлогооны газар нь орон сууцны барилгын зойрын давхарт Монгол улсын гадын аюулгүй байдлын тухай хууль за ингээ баахан хуулиуд
хоригдсон байдаг шүү гэдэг заалтыг танилцуулсан байсан. За гэтэл энэхүү газар Герман автомашинаар төрөлжиж машин засвар хийх бөгөөд үүнээс үүдэж гарч хохирлууд нь өдрөөс өдөрт нэмэгдэж байна. Өдрийн бүхий л цагт орой өдөж бүрэнхий хүртэл ажиллахаас гадна машин засвараар ирж үйлчлүүлж байгаа машинууд нь орчны орж гарах гарцыг хаах, засвараас гарч байгаа шатхуун бензин үнэртэх нь оршин суугчдын хоолой нүд хорсгох, удаа тортох нь амьдрах чанарт нөлөөлөх зэргээр олон хор хохирол байна гэд энэ иргэн загтал бичсэн байсан. Байрны подволд машин засвар ажиллаад. Анх гэхэд машин угаалгын газар ажиллах гэж байгаа маа гэж хэлээд тэгээд нөгөө мэрэгчлийн байгууллагууд ирэхээр ирээ шалгахааргүй манайх машинаа угааж байгаа. Ямар засвар хийхгүй байгаа гэж хэлээд явуулаад байдаг. Ингээ 3 жил бол. Төрд нүд байна. Энэ машин угааж гинөө. Зүгээр хардаа. Ямар машин угааж? Угааж гинөө машин. Бүх төрлийн боллоонтой хийнүүд энд байж байгаа. 44 айлын дор байж байгаа тесрэг бөмбөг. Ямар ч асуудал шийддэг. Одоо нэг ингээ хашаалаад авцсан үйлчлүүлэх гэж ирж байгаа машинуудаа энэ нийтийн эзэмшлийн талбайг одоо бизнесийнхаа үйл ажиллагааг тэлж штэ энэ байгууллага. Нийтийн эзэмшлийн талбайгаар. Манай мэрэгжлийн байгууллагууд бол тэнд нэг угаалга байгаа л гэдэг ийм ойлголтоор явж идэг. Энэ нөхцөл байдал тэгээ бүх зураг загтлын бас авсаргаа бичсэн байсан. За энэ зүйлийг бас Баян зүрх дүүргийн мэрэгжлийн байгууллагууд бас нэг анхаарал таавал зүв зүйтэй байна гэж нэг захиа бичиж ирүүлсэн юм байна. За манайх гачууртад байдаг юм аа. Өнөөдөр ямар ч анхааруулга байхгүй хашааны гаднаас буудаад ачаад яваад аваад явчлаа. Тэгээд хорооноос асуусан бид мэдэхгүйгээс сууж байна шүү дээ. Ямар нэгэн галт зэвсэг хэрэглэх гэж байгаа бол анхааруулах хэрэгтэй үздэй л гэсэн байна. За 76-г манайтай дунд дээд бүх шатанд нь буцаан татаач юу 2020 он бэ хэдий бол ард түмэнд оромжлуус удаг юм бэ гэсэн байна. Эзэнтэй нохоо буудна гэдэг арай муухай юм аа. Амьд амтэн шүү дээ гэсэн байна. Эрдэнтийн 49% асуудал юу болж байна вэ? Пүүчээ уншаад өгөөч. Өнөөдөр газар өмчлөлийн тухай улсын их хурл авч хилцлээ. Хамгийн гол нь газрын албанд ажиллаж байгаа хүний газрыг өөр хүнд хууль бусаар шилжүүлж өгч байгаа ажилтнуудынхаа луурын талаар яагаад ч хилцэхгүй байгаа юм бэ л гэсэн байна. За түүхийн цагаан хуудас номонд оруулах хэрэгтэй. Түүхийн цагаан хуудас, түүхийн биш, түүхийн цагаан хуудас гэж юм шүү. За Баян зүрх дүүргийн 22 дугаар хорооны иргэн төмөрхөө. ТВ-ийн Монгол коммент гэсэн байна. 2 дууд энэ өдрийн мэндийг хүргье. 1. Оюутлогын асуудлаар Дубайд хамт очиж гарын үсэг зурласан халдсан хочтой гам болдыг авилгатаа тэмцэх газраас шалгах. 2. Оюутлогоос хахуулд байр авсан. Мөн Америкт олон сая доллараар хаус худалдаж авсан нэр бүхий улсуудыг авилгатаа тэмцэх газар шалгах. 3. Зохион 3 тэрбум төгрөг гадагш нь гаргаж 30 тэрбум төгрөг гадагш нь гаргаж өршөөл үзүүлж байсан элбэг доржийг шалгуулахыг хүсэж байна. 4. Зандаагүйгийн инх болдыг төрийн тусгай хамгаалтын их тэнгэрээс гаргахыг шаардж байна. 5. Сүүлийн үед хил аманд их өртөөд байгаа шүүгчдийг шалгах. Зоргийн амийг хороос нь захиалагчдыг олж олон түмэнд зарлах ийм саналууд байна гэсэн иргэний хүсэлт ирсэн байна. За тэгтэл энд нэг юм захиа. Та хоёр долоо танаа хамт олон энэ өдрийг мэндийг хүргье. 1960 онд төрсэн 58 настай ам бүлник одоо цэргийн хувь тэнцсэн тэтгэврт ХУА 70% гэж 317 мянган төгрөгийн тэтгэвэр авдаг. Нахын амны Ахмад ажилтан улсыг аюулаас хамгаалах албаны бэлтгэл хурандаа ядам цэрэнгийн мөнгө сайхан миний бий. Өргөсөн тангарахтаа үнэнч үзэл бодолтой тууштай явсаар өдий хүрсэн юм. Одоо 3 өрөө байрыг хураалгаж дээрээс нь төр амьдарч байгаа түрээсийн байрнаас хөөгдөж байх юм аа. Бүр Батцамрын Ахмадын асрамжийн газар очих дээрээ тулж байх юм. Төрийн тусгай албанд зүтгэсэн он жилүүдийн минь миний бие хувийн эрх ашгийг үргэсэн 2 дугаарт тавин улс их орныхоо эрх ашгийг 1 дугаар тавин ирсэн итгэл сэтгэлийг минь даанчтай гэсэн байна. Хаан уул дүүргийн 10 дугаар ороод, буян тухай 2 дугаар ороод 36 тоотод оршин суугч Монгол улсын хошууч гэж энэ бэлтгэл хурандаа мөнгө сайхан гэсэн. Амьдарч исэн байрыг хурааж аваад сүүлдээ түрээсэлж исэн байрнаас нь хөөгөөд одоо би хайчих юм бэ гэсэн чинь Батцамрын асрамжийн газар яваа гэж. Түр түмнийхээ төлөө өргөсөн тангарахтаа үнд зүтгэсний хариу ингэж ирж байгаа. За Монгол коммент Баасан гарагийн дугаарыг өндөрлж байна. Нэг нь 7 хоногийн дугаар шавтарч байгаа. Үзэгч та бүхэн амралтын өдрүүдэд тухтаа өнгөрүүлээрэй. Уншигдаж амжаагүй загтлын эзэд уучлаарай. Бид бас боломжиндоо чадах чинээндээ аль болох хурдан шуургаад уншиж танилцуулахыг л хичээж ирмэлцлээ. Өнөөдөр яригдсан олон асуудал, өнөөдөр иргэдээс ирсэн олон санал сэтгэгдэлд үзэгч түмэн бас мэрэгэн ухаанаар хандан үз. Ураагаа хэлээд дуусгахгүй. За тийм. Монгол комментэд нэгтгэцгээе.